You can run. You should run. Cause I am. Ha! You can run. You should run. Try not to feed. I want to die. Now, that's more like it. Now, that's more like it. Let's just skip the 30 seconds and get started. Okay, make with the killing. Blood. The twins shall not thirst for long. I'm ecstatic. What weathermancery is this? Nah. Come back and die and try not to feed. I want to die. Oh. If you're looking for Radiant's bottom tower, better hurry. Oh, Dire's courier is so dead. Impressive ineptitude, really. Зэрэг тавтамжил үзэгчтэй өвж болон агрессив мод багуудын тоглолт эхлэхэд гэж эхэлчихсэн явж байна. За ингээд тоглолтыг хамтдаа үзэж сонирхъя. За энэ хоёр багийн ялсан баг нь буюу ялалтыг байгуулсан баг нь мейжер тэмцээнд оролцох хэрэгтэй болно. Ялагдсан багийн хувьд дахин нэг боломжийг ашиглан NIP багтаа өрсөлдөнө гэсэн үг. NIP бол агрессив мод багуудын агрессив мод гэдэг уучлаарай. Агрессив модыг шууд хожигдуулчихлаа. Энэ нь хожигдох юм бол NIP багтаа өрсөлдөнө гэсэн үг шүү дээ. За Сомалийн үед форс бүтэдэг авснаар тоглолт эхэлсэн. За олон зам дээр топсон троллоор тоглож байгаа юм байна. За дээрэс нь Midwani энэ Dark-сэр эвгүй байсан шүү. Ер нь л их эвгүй байсан. Эсэсээ Спартаныг устгах шахлаа. Арахан гүзэж чадсангүй. За тэгвэл лен дээр Сомал зогсож байгаа бол Нотелийн үед тэгдэж жоохон таслалт хийсэн байдалтай, пул хийсэн байдалтай л тоглолтыг эхлүүлж байна. За Dark-сэр болон нэг Assassin-аар өмнөх патчасаа л ахуулаад маш гоё
ослол байсан. Маш гоё ослыг явуулдаг. Баатрууд байгаа. За дээгүүр Timber Saw аюулгүй. За Skylark гэдэг энэ тоглогчид бол гэрээ гаралтай. Аль Phenom бас тоглож байсан. Энэ тоглож байна. Маш гоё Fortune Center мөдөд Ride combo авсан, Silence чгсан байгаа. Дарма сайтай байгаа учраас Сумайлын цохилтын хүч жоохон дутмаг байдлаа. Дээрс нь бүр Fade Bolt орж ирээд дэмжиг буруулсан бол Natalie Kelly-г орлох хийсэн амжилтгүй болсон. Timber Saw-ийн хувьд аюулгүй. За энэ багт буюу өвжигийн эсрэг тоглож байгаа багт туршлагатай тоглож бол яхаа аргагүй Лил байгаа. За Лил CIS бүст тоглож байгаа. Сая тухайн бүс бол ер нь жоохон цул тал ихтэй. Тэгээ ер нь бол жоохон хэцүү бүсээ гэдэг Европ бүс өрсөлдөхөөр шийдсэн юм шиг байна. Тэгээ бага бүрдүүлээд сонгон шалралтанд оролцож байна. Эсгийн тоглолтуудаа амжилттай ээж 2-оор гарч ирсэн. өвжи баг 1-ээр гарч ирсэн байгаа. За өөр хэсэгт байсан энэ хоёр баг маань энэхүү хоорондоо тулсан байна. За өвжи багийн хувьд бол 3 гишүүнийг шинээр авчихсан байгаа тий. Яг сайн мэд болон Сумайл нар. За энэ бүрэлдэхүүний хувьд бол үнэхээр таалагдж байгаа. Тэгээд яг тийм хуучин өвжи стайл харагдаад байгаа да. Яг энэ пача мэдэрч байгаа байдалтай тэр сонголтууд бараг л нэг пав дээр тоглож байгаа итал байгаад байгаа. За мэдээж бол контр хийх зорилготойгоор сонголтууд орж ирж байгаа. Нэг ашиглагдаад байдаггүй баатруудыг бас оруулж ирж ингэж тоглодог шүү гэдгийг бас таниулдгаар онцлогтой байгаа өвжи багийн хувьд. За агрессив мод багийн бэлтгэл хэр байгаа вэ гэдгийг л харъя да. NIP багт тоглож байсан Skitter за дээгүүр арай Bullet Right Silence дээр цахилтыг хийдсэн бол Natalie Magic damage-ийг оруулаад гүйцээсэн байна. Radiant's top tower is under attack. За киллер цаа 2-0 болсон. Карабацыг хэрэглэсэн дэш стан удаан хугацаанд бол байж чадсан хөдөл хажуунаас нь ороод ирсэн саксаг устгаж агрессив мод анхны килл авч чадлаа. За залгуулаад мэд боныг алга орлохыг хийсэн. За осооч татах ямар нэгэн зүйл нэмэлтээр байсангүй. За интеллигенсийг авахд левел дутсан байж магадгүй гэсэн. Ямар скил сонголттой явж байна. Counter Strike 2 удаад авчихсан байх шүү дээ. Williams-ын хараахан байсангүй. Тэгээ голын зам дээр өвжи талаасаа 3 баатар хэрэгцээд ороод ирчихсэн байна. Warden дээр тодорхой хэмжээний мэдээллийг авч байгаа. Голын зам дээр Razer байгаа бол дээхэн талд нь Timber Saw фармдаж байна. Timber Saw-г гэсэн Warden дээр харчихсан байгаа. Natalie Saxon нар Thompson дээр дэмжлэг үзүүлэх гээл. За Razer дараа бас их болгоомжш тоглолтыг хийснээр өөрийгөө аюулаас чөлөөлж байна. За таны явцад мэдээж Razer trolling damage-ийг бүрэн дүрэ хасчих юм бол тэгээ troll ер нь үлээ багасаад байдаг шүү дээ. Мэрхч болдог байгаа. Мэрхч. За маш гоё гэлэмстэй нэ стратеги линк оруулсан Fortune Center хэрэгсэн Metal саксак аварч байна.
Товсонгоос харин дэмэжийг цуглуулсан. Товсон дээр нэмэлт 2 спорт нь орж ирж байгаа. Статистикээр 70 дэмэжийг авсан. Карапес дээр станаг хэрэгсээд амжилтгүй байсан. Нөтөлөд маш гоё потенциалыг оруулж өгөөд. Резрэг голдойгээд устгасан бол Товсон аль хэдийнэ disrupt шиг зохицуулчихжээ. OG Killers 4 1 болгосон бол 5-1 болоход бас ойрхон байна. Удаашуулалт MPL амжилттай Fortune сүлжээ дэмэж байсан. 5-1 болж байна. За өмнөх тоглолтын үед Team Secret багийнхан NIP багийг амархан буулгаж авсан бол за OG яг энэ цоврал дээр бас амархан ялалтыг байгуулж магадгүй. Гэхдээ юу ч болохыг үгүйсэхгүй. Best of 3 журмаар энэ хүү тоглолт маань явах болно. Дөрвөлж 2 оцсон багийн ялалтыг байгуулна гэсэн үг. Surge дээр нь Kansas-ыг хэрэглэсэн. Бид их сонголтыг хийсэн. Бид бон амжилтаа гарсан. Good happenings at Radiant's middle tower. За Rapture зоогд Shoulder Rider-ыг хэрэгэлсэн. Тэбдээ гараа явчихлаа. Сомалийн үед ер нь бол Free farmсан байна. 73-20 гэдэг бол хангалттай сайн фарм байна. Network-ийг тэргүүлж байна. Товсонгийн айтемжид бол мэдээж defensive blade авах нь бол ойлгомжтой болоо да. Ер нь бол defensive blade-ийг Товсон дээр ингээд хамгаалчмаар юм да гэж байна. За 6-1 болж байна. 3K network-ийн илүүг харуулад эхэлсэн. За OG болон aggressive mode багийнхны хувьд нэг jungle item-тайгаар явж байна да. Товсонгийн хувьд Ocean Heart item-тай байгаа бол үүдэн Fade Brush болон Royal Jelly ороод ирчихлээ. За OG дээр Royal Jelly байгаа юм байна. За нэг нь бол Troll дээр хэрэглэгдсэн. Нөгөөх нь Bloodsucker дээр байгаа бол за голын зам дээр OG талаасаа 3 баатар ойрхон явж байгаа. Mode багийнхан юм биз дээ. Mode. Асуух хэрэглээд удаашуулад Spartan дээр дэмэж оруулсан. Тэгээд амжилттай. Shell хамгийн сүүлийн дэмэж байлаа. За залгуулан Surge дээр Lily-г алах орлогыг хийсэн. Товсонгийн үйлдэлт нь хараахан байхгүй байгаад байгаа. Magic Wand ашиглаж болно. Magic Wand хэрэглэсэн удаашуулд орсон Rezreg харсан даруйда ерөөдөө жоохон хоошоо алгасан байдалтай. Сумайл лог нь бол хүмүүс дээр бас тусламжаар ороод ирсэн байгаа юм байна. Ганц хөв тавиал чакрамаас нь болтож байна да. Доошоо шууд типсэн. Infestor's lifestyle руу аюулгүй байж болно. Бас тип байгаа юм байна. Rage болон тип гэсэн зогоот хийж болно. За шууд Spartan Fox-лод орсон Товсонгийн яа өөр маш өртөө дэмэж аваад амжглаа да. Level 2 буюу Tier 2-ын tower бол мэдээж маш өртөө дэмэж үзүүлэн шүү дээ. Tower-ын зохиолыг аваад амжсан. За OG ингээ 2 киллийг алдаж эсрэг талдаа 798 голдыг өгсөн байна. 1000 XP төлснөөс гадна за Timber Save-ийн дэмж юм бол маш ихээр тооцоолж байгаа юм байна. Scan-ыг ашиглаад OG багийнхан доошоогоо чиглэж байгаа гэдгийг мэдсэн учраас Sumail болон Mid One-оор жоохон ухрац хийгээд байж байна. Radiants are scanning for enemies. За Killers 3 болох нь ойлгомжтой болчлоо доо. Эхний 10 кил OG дээр ойрхон ороод ирчлээ. Нилээ идэвхтэй тоглолт харагдаж байна. Дараг сэртэй байгаа тохиолдолд ялангуяа иймэрхүү тоглолтууд юм харагдаад байдаг. Лайфстайл руу тараа боломжийг хөгцсөн доо. За Surge-ийг хулгайлсан. Бэкэд. За энэ бол мэдээж маш том дэмжлэг болно. 3 левелтэй юм байна шүү дээ. Энэ баг вак авахгүйгээр тий.
Мэдвоны үед Shell болон Surge гэж тоглолцсон юм байна л да. Сагсагийн айтем жил бас сайн байна. Impel-ийг 4 хөгжүүлж метр хаймрыг ер нь бол амжилттай болгодог. За 3 дэвэлтэй байгаа тохиолдолд бас метр хаймр унж чаддаггүй байгаа. Dire's top tower has some radiant shaped problems. За голын зам дээрээ үүжлээсаа Дөрөнбаатар байрлал эслээд байсан. Look at Dire's bottom tower. Биш тип тэгж байгаад. Типгээ зогсоосон Нателийн үед Dire's bottom tower is under attack. за Вардыг зогсноос. За Вардыг бол зогоогүй юм байна. Равшертай доор. Лайвстелер. За маш гоё уг нь бол статик гэнг орж ирсэн. Дэж лайвстелер режен дуушаа шүү дээ. Surge өгөөд Сумайлыг холдуулсан. Хэдий ч Сумайл дэмэжийг авсараад унчихсан байна. Thunder Strike-ийн дэмэж хамгийн сүүлийн дэмэж байсан бол л та. Blue Right-ыг өөр дөр нь оруулчихсан юм уу? За тийм байна. Thunder Strike-ийн дэмэж ороод унчихсан байна. Алчихсан байна. Киллерц 9-4 болсон. Ер нь бол ихний 10 кил ойлгомжтой л доо. За Razor-тай Thompson таарсан. Дэмэжийг сорсон ба. Thompson-гийн үед халдахыг хүсээд дэж жанхуу шиг салж өгдөггүй дээр Razor 90 дэмэжийг цуглууллаа. Razor үлтгийг нь хэрэглүүлсэн. За Thompson-гийн статик линкийн үйлчлэл ерөөхдөө дуусч байна. Эдэн зөрөгтэй үлтгийг хийж урагшаа гарч байна. Ингээ харанхуй газарлууд урагшлаж байна. Somali Disruption 3 секундын дараагаар бэлэн болно. Blue Right-ийг өгсөн Telekinesis Blue Right-ийг амжилттай болгосон pure damage байсан учраас Bedis эдиктээр нь бас damage нь орж байна. Орхон удаад урагшлаар Surge-тэй шууд станыг оруулаад метр хаймрыг унагсан. За 4 level-тэй болчихсон Impel-ийн үед бол тэгээд асуудалгүй тий. Метр хаймрыг оруулах хэмжээнд ингээ киллерцээ 4-10 болж ихний 10 кил өвж дээр. За mid one ч юу нь бол эйгүй энэ бүр 4-өөр гараад ирчихсэн тийм. Нийтдээ 7 киллд оролцчихсан. Нэгч өвхөлгүйгээр тоглолт өргөжлөж байна. Хоёрхан батар л унаагүй юм шүү дээ. За дээгүүрээр нь Thompson Razor-ыг гүйцээсэн. Өдөө 26 дэмэжийг л алчихсан байна. За Thompson-г өлтний өрөөсөө байхгүй байгаад байгаа. Том киллийг хийсээд өөрөө унаж байна. Саксаг харсан. Мод багийнхан бол цаашаа дайлтыг хийхгүй. За доогоор харин Disruptor боломжтой явах бол мэдээж болохгүй. Шууд Maelstrom дээрээ Jax thinks Radiant's bottom tower is about to fall. Can't say he's wrong. Big Kid би авч тоглохоор шийдэж байна да. Dire's top tower is under attack. Jax thinks Radiant's bottom tower is about to fall. Can't say he's wrong. Bid farewell to Dire's top tower. За энэ зөвхөн эхний тоглолт шүү. Radiant's bottom tower has fallen. За энэ бол үзэх шаардлага байхгүй өвж багийнхаа ялалтыг байгуулна гэсэн сэтгэл орж ирсэн байна. Дооточ бас барьцгүй штэ. Яг одоо юм байлаар ихтэй өвжийнхаа хамаагүй илүү л байна л да. Dire's middle tower is under attack. За Razor тараа network-та бас өсөхгүй болохгүй. Is Dire going to Уг нь Earth-Scepter-тэй болж явж байгаа юм байна. За энэ мод багийнхаа яг тийм аягийн гоё дайныг одоо юм байлаар юусэн хийх байгаад байгаа л өвжигийнхнаас маш гоё эмх зэгцтэй. Яг хуваалт сайтад тоглохооны хөтөлбөрөд яваад байгаа. Сумал өөрийн голд байгаа. Сөр санаас нөгөх боломжтой статик Storm-ыг маш гоё оруулсан. За ихтэй хамгаалт сайтай байлаа. Essence Strength байсан учраас цусаа нэмсэн. Spartan-ыг Mid One устгасан. Хэрвээ Сумал алдсан бол бараг л
дүүрэн цустай болох үү да. Маш гоё импел метр хамер унж байна да. Вакмыг бас араас нь ороос идэж метр хамерын стан амжилттай байж чадсангүй. За өвж багийнхан зөвхөн нэг л хэдийг илсэн. За смок. Дахиад смок байгаа. Шууд Рошан Доорхыг үүсэхгүй. За Сомалийн хувьд харин багийнхнаас жоохон тасарчихсан байдлаар байгаад энэ вардан дээр хаарчихсан тодорхой хэмжээгээр удаашуулсан стратегийг оршуулсан байгаа. Өөр дээр маш гоё хөвөлөг ашигласан Карапасын stand ерөөсөө өртөөгүй. За MP цагаас амжилтгүй болсон. Гэхдээ сүхээс шидэ удаашуулчихсан вакуумтай ойртож ирээд Razor гүцсэн. Razor дээр ямар нэгэн дэмжлэг байсангүй. Ер нь ингээд одоо ямар нэг тэмтэй өмнө нь бол Шанта байгаа тохиолдолд Шантра тал руу өсөхэд маш хүндрэлтэй байсан шүү дээ. Одоо юм Шан дээр байхгүй байгаа учраас ер нь гол кор тоглогчид байрлал маш зөв анзаарч тоглож байх бол болохгүй. За манго трийг бараг л харах шахлаа. Тэнд миний дахиад явж штэ. Энэ манго трийн гэхдээ юунаасаа байсан юм уу? Эмо талаасаа байсан юм шиг байна. За тэр нэг баатар байгаа гэдгийг харчих штэ. Сая вишн дээр бол харчихсан. Скетер Rage бэлэн байгаа эдэж TP хараахан байхгүй Roche зоогдно. За ингээд лайфстайлэр өгөх нь ойлгомжтой болж байна. Network дээр бол 2-оо гадар шигсэн байсан. Тэгээ гүүсээр гадал өгөх юм байна. За доогор юу нэг юм цаана хэн дээр очоо. За тэбдэж бууж ирсэн баатрыг л буцаашсан юм байна л да. Мэлэг буцаасан бол та. За ууранда 3 баатар нэгэлдээ буугаад ирчихсэн. Манаго Темберсав. Ээж чадахгүй та Storm-ийг үсээд чинь үүдээ өгөхгүй. Тусыг ис одваа. 2 кил өвж тал дээр. Өмнөд тоглолтын дээр Secret 2-0-оор хоцсон. Steam Wallet код байгаа автомат хариулагч руу бүгдэж мэдээлэл аваад тэгээд шилжүүлсэн тохиолдолд код нь шууд очиод байгаа шүү. Манайх бас чат боттой болсон байгаа. За голын зам дээр Rage гашилсан. Зэрэг хийж байгаа. Доорх лөвдөлтөн бэлэн байгаа шиг зэрэгүүд аюулгүйгээр шаардж байна. Skater-ийн дараа нэлээд гүнлүү ганцаараа орчихсон Infest-ийг Siege Crafter хэрэглээд ажигласан цогтой гараад явчихлаа. Аюулгүй болж байна. Тэгээд өгсөн бол голын замын level 2-оо алдах байлаа. Одоо Рошондод орчих хэрэгтэй байгаад энэ да. Нэгдлийн ward нь яг устчихлаа. Рошонд ирээд энэ дэр ward байсан чинь унчлаа. За тэгээд нэг талаас скан хараахан байхгүй байгаа. Тэгээд Рошонд дэж байгаа гэдэг мэдэх бараг л боломж байхгүй. Рошонд гүйцэжлээ. Талаас дагуулцтай болсон. Шууд үлдээ дараад. Рошон устгаж ээжээсийг нь топс авсан. 22 дахь минут 3 секунд гэхээр 27 дахь минут 3 секундын дээр Рошон. Забала цэкрийн үед 10 секундын бэкэ битээ. Тоодгоос трол 10 секундын бэкэ битээ болоод авнаа. Razor боломжтой байх хэрэгтэй. Өдөө стандарт өртсөн ч юм уу эсвэл вакуумд орсон бол аргад аврал байхгүй байлаа. Эмод талынхан яг варта талаараа л жоохон жангалцсан байдалтай л ер нь барилгуудаа тэгээд бараг хайчлаа гэдэг хэлэхэд нэг буруудахааргүй л байрлал эзлээд явж байна да. Тэгээд линк Evolution зөөртэй байгаа. За Tekken-стэй 120 damage, 30 damage, 40 damage, 148 damage гэвчсэн цуглуулсан. Аренг хараахан байхгүй. Темберса бол Night Lifestealer. Арай ирж амжаагүй байна. Нэг маг 2-0 чихсан баг шүү дээ. Агрессив мод багийнхны үед хэсгийн тоглолтын дээр тий. Тэгээд нэг маг багийнхаа ер нь бол нэг хэсгээс нэгээр юм уу 2-оор гарах боломжгүй болсон байдаг байгаа.
За тэгээ манай баг үзэгчд маань ер нь өвжиг багийн талаар санал сэтгэлдээ хуваалцаарай. Энэ бол ямар хөө байна, яаж ийн, юуг нь сайжруулах уу? Тэ? Сайжруулах зүйлс байна уу? Дутагдaltaй тал байна уу? Эсвэл бүр төгсгэмээр байна уу? Миний бодлоор зөв яг 3 гишүүнээ сайсан ч гэсэн ерөөсөө өвжийн шин чанар алдагдаагүй байна гэж л хэлмээр байна. Энэ бүрэлдэхүүнээр ерөөдөө цаашдаа удаа явъя гэж шийдчихсэн байгаа учраас ялангуяа бидний их мэддэг болоо да. Эскэтэ зодлоод гэсэн Глэмэртэй тавсан жоохон одоосон Спартан одоогийн балиарууд аюулгүй байгаад байгаа. Цомодын гараад явсан замаас нь юу вэ сая? Тэр амар дэмж ороод ирчихвэ. Товсонгийн ээжээсийг устгасан модод араас нөхөж иж байгаа. Модод өлтөн бэлээ гэж ойртож ерөөсөө чадахгүй байгаад байна. Товсон удаа гарчихсан байгаа. Товсон өргөний гол байна шүү дээ. Нөгөө талд найрын Темберсаа Нотелыг алахыг оролдож байна. Товсон өлтөө ашиглаад амьд байгаад да. За ихтэй. Нэмэлтээ аврал байсангүй Нотел өлтөө ч өгч чадахгүйгээр ингээ өөрөө бараг унж явж байна. Товсон устгах нь ойлгомжтой болсон. Цаасаа дээр маш гоё сентри зоож detection-тэй болгоо kinetic weather хашаалсан Philippines-с орж ирээд өргөгөөд устгасан нийтдээ 3 килийг мод багийнхан хийсэн бол Нотел унахын ойлгомжтой байсан л да. Товсонгийн жоохон болчмгүй үйлдэлээс бол агрессив мод багийнхны Дан дээр ялалт нь ороод ирчихлээ. 2100 гол 5500 XP 13 нон дэмэж хийх гэж үзсэн байна. Өмнө жил бас нэг дутагдaltaй тал байсан. За тэрийг энэ дараараа саг гэлэмстэд буцаачсан бол бүлдэж айтм дээр Спартаныг харж байгаа. Тэгээд маш гоё тэрийг Юсэтрийг ашигласан. 90 дэмэж цуглуулсан байна. Цомайд. Өвчө багаха. Сорж сакса дээр яг зүв замрыг өгөх юм бол килтэйгээ тааш гад байна давар. Явж өгч идэг шүү. Буин шүү. За килийг нь 2 нь болчихсон байна. За энэ тоглолтын дээр нэг ч өгөхгүй ганцхан тоглож байна. Mid one. Нугас off one байх заяатай байсан юм шиг байна. Гэхдээ сонгон шалралтын тоглолтууд дээр үнэхээр сайн байна. Тэгээ яг межор төвшний тэг шийдвэрлэх тоглолтууд дээр ямар төвшин тоглох вэ гэдгийг харъя. Өвж багийнхаа анхны бүрэлдэхүүн дээр 4 межор тэмцээн дөрвжсэн. Тэрнээс хойш межор тэмцээн бас төдийлө амжилт гаргаагүй. Товсон шууд ультаа ашиглаад скадартай зохиолыг хийгээд явсан. Маш өртөө межор дэмэжүүд л орж иж байна да. Лили залгуулаад зодоод гэж гисэн. Лили аюулгүй. Хүмүүс нь ирэхгүй байгаад байна да. Лайфстайлер төгнө ТП байгаад байгаа ядаж юусоо хэрэглэхгүй байна. Нилээ хожууд би хэрэглээд ороод ирсэн. Маш гоё МПД-г бол дил хэрэгэлсэн. Сумедэр хамгаалт боломж юм байна. OG. Аюулгүй. За эндээс хараа эргэж хараад дайныг хийхгүй байхаа. Blood Rapture ч юм уу. За дээрээс нь Томсон хөлдөрөөсөө байхгүй. За Mid One дээр дэмжлэг ороод ирчихсэн. Маш гоё МПД дахиад дил оруулчихсан байгаа. Mid One дээр хамгаалт боломж юм байна. Source-тэй хурдлаад гүйсэн. За өвжийнхэн бас дайрна л гинэ. За тэгмээрсэн дээ нэ гармаарсан да. Mid One-ыг аварсан.
Маш гоё комбо хараа харсан. Дилийн зүгээс нэмпилэг удаас нөгөө давуу тал болчихгоо байна. Рэзэд эмфэстэй ашигласан цусгийн дүүрэн болгосон тоопсонд маш ихтэй дэмжиж орж иж байна. Тоопсон амьд гараад явсан бол Сумэд фосфоромоос ихтэй байгаа шүү дээ. Зодсоор байгаад Рэзрийг алсан бол залуудаа дийлэг гэсэн устгахчлаа 2 кил амжилттай Рэжгүй лайв стилрийг алхад асуудал байхгүй гэдэг Рэж ашиглаад тэр мов спид болоод зугцсан бол Open Pass ирлээ. Маш өндөр өвдөр цусаа нөхөө зодтолтой гэж гисэн скетрийг зугцсан дээр болоо дефенс билээд ороод ичлээ. Зогтаах боломжийг олгосонгүй Skylark Timberchain ашиглах боломжгүй. За ингээд өвчи 4 кил хийсэн бол за дараагийн байлгаа ер нь бол явчлаа да Fortnite нэг 2 секундын гараар бол Claims Сумал дээр орсон гэхдээ Сумалыг нөхөж дэмэж өгдөг баатруудад цөөнгүй байгаа. Та Purpose Impel Бүдэдрайт GG 5 бат устгасан. Сумал 5 дараасан гэдэг авлаа. За нэг ч үхээгүй тоглож бол хэвээрэл байгаад байгаа тийм. Нийтдээ 19 киллд оролцчихсан. Юу юм бэ тэр одоо. Intelligence, static link. Red Fortune дээр үйл нэдэхгүй болсон дараа шууд BKB хэрэгэлсэн Russian нэдэхтэй байгаад байгаа. Infest-ийг ашиглаж цусыг нэмж байна. Өвч багийнхны хувьд өмнө жил бид нар чи яриулах нь зогсоо цаг байна. Нөгөө Paika DLTW эднэрийг оруулж ирдэ штэ. Энд дээр ерөөхдөө нэг тоглогчоо сольж байгаа байхгүй юу? Яг төр зуурих гэдэг өөртөө мэдчихсэн. Тэгээд бүрэн сайн тоглолтыг харуулж чадаагүй. Ана ирсэн даруйдаа л мейжер тэмцээнд амжилттай оролцсон байдаг. За энэ өөрчлөлтийн хувьд бол ер нь цаашдаа тэ урт хугацаанд өргөжлөх учраас жинхнээсээ бэлтнэ гэсэн үг. Ямар нэгэн тийм юмс тоглоом шоглоом байхгүй. Одоо бүх юм зааж өгч байгаа гэж хэлэх юм уу? За лил рүү чиглэсэн. Telekinesis-тэй зодоод өгсөн сэлба. Лилик BKB дээр 5-саа устгасан бол маш гоё vacuum wall. Mid one. За тиймэр сав явуулчихсан. Үгснээр өвж баяхан 3 килыг авлаа. Гэхдээ энэ тоглогчдын хувьд ямар хугацаанд, ямар хэмжээний те, ямар нөхцөлдөө гэрээ байгуулсан бэ гэдэг нь нууцсан зэрэгэлтэй байдаг учраас би бас одооштой сайж мэдэхгүй маа. За Static Storm дээр уг нь 2 баатрыг зогсоод тэгээд түүнийгээ хашаад авчихсан байсан. 3 шатар байсан бай саксаа бараг алах шахлаа гэсэн гүйцээ хэллээ. Йоо саксаг алж чадсангүй. Карапес нэг дэмэж бодогдсон. Маш гоё ярь станыг Спартан дээр авсан. Стан дээр задаад алжсан. Оо. Vacuum. MP is ultra kill rampage. За rampage дээр шалахгүй мэн. Уг нь бол mid one-ыг урдаа гарсан mid one өхөөгүй байсан шүү дээ. Rampage гэхдээ mid one-ыг залуусанд нь явуулаад хийсээс. Яа. За өвчи бол зүгээр олныг цэнгэн баясуулагч баг яхаа аргагүй муу юм байна. 32 киллтэй тэгснэ яг 32 тэг минутын дээр дууссан. Хамгийн сүүлийн эцсийн мөчөд rampage хийгээд өндөрлүүллээ. Тэгээ юу ч ярих вдэ тэгэхэд. Агрессив мод багийн хувьд бол ихэнх тоглолтын дээр ялагдлаа. За тэгээ хамт байгаа үзэгчдээ баярлалаа. Та бүхэн ESL1 Los Angeles Major тэмцээний сонгон шалралтын тоглолтыг үзэж байна. За мэдээж та бүхэн тайлбарлагчаа дэмжиж урамшуулах боломжтой байгаа. За mid one Сумал хоёр нь үнэхээр зөв багтаа нэгдчихсэн юм биш шүү гэж байна. За энэ бол best of 3-аар явах тоглолттой. За mid one-та өвж secret-тэй хэрхэн тоглох бол Сумалтай бас ижиг эсрэг яах бол нэрээ сонинтэй гэж байна. Өвж маш туршлагатай тоглогчд байгаа. Тэгэхгүй байхаа өвж зүгээр pub тоглож байгаа юм шиг л хандаж байна дөө. Төгс гэсэн байна.
Өвчи амар байна. Бэлгүүн бат насан маань ороод ирсэн байна. Өчигдөрөөс дэмжлэг үзүүлсэн байгаа. Намайд та бүхний дэмжлэг маань шууд дамжуулалтын болон аашд өргөжлөлт үйл ажиллагаанд тус нэмэр болдог байгаа. Тавсан нэр Сомали үлдэхээр болсон уу яасан болоо. Өвжи багтай ер нь бол урт хугацааны гэрээ байгуулсан баха. Үнэндээ л барахгүй байна штэ. Рэмпэжийн зэлэс насаа гэнэ. Мэд ба Сомали хоёр үнэхээр зөв багтай. Нэгдсэн ижи өвжи хармаар байна. За тэгээ мейжер тэмцээн дээр харагдах байлгүй те. Ер нь бол мейжерлэг орхон баг ойлгомжтой шахвал болж байна да. Тэгээд өмнөд Америкийн бүсийн тоглолтууд яваад байсан хойд Америк бүсийн тоглолтыг харъя гэсэн арай эхлэх болов юм байна. Fighting Pandas юу вэ? Шөнийн 3 цагт юм шүү дээ. За тэгээ хамтаа үзэгчтэй баярлалаа. YouTube сувгаар үзэж байгаа үзэгчд маань subscribe дараад Facebook-оор үзэж байгаа үзэгчд маань зүрхийг урсгаад зөв лайк дараад дараагийн тоглолтоо хүлээж байгаарай. Цэг хугацааны завсарлахааны дараагаар уулзхоллоо хэдүүлээ. Зүрх.
5 seconds. Five. Зэрэг тавтан мөрөлд үзэгчтэй. Агрессив мод болон өвжи багуудын 2 дахь тоглолт эхлэхэд бэлэн болсон. Disruptor. За эхний тоглолтын дээр өвжи багийнхан маш сайн тоглолтыг хийсэн байгаа. За энэ тоглолт бол 2 дахь тоглолт байгаа. Өвжи багийг ерөөхдөө арай л барахгүй л харагдаад байгаа да. 2 дахь тоглолт ямар хамаатай явах вэ гэдгийг хамтдаа үзэх сонирхъя. 5 seconds. За тэг хамтаа үзэгчтэй баярлалаа. Үзэж байгаа шууд амжуулт дээрээ лайк дараарай. Subscribe дараад дээрээ. За ингээд сонголтын үед Void Spirit болон Snapfire-ыг бандсан байна. Өвжигийнхаа хоёулаа ингээд оруулж ирээд байсан. 500-гийн Void Spirit дийлд хэрэгүүлсэн л та. Дээрэс нь Ember Spirit бас ихээр орж ирээд байна лээ. Гэтэ 500 бол ямар ч баатраар тоглолцох нь л доо. Агрессив мод багийн шинэ багийн бас нэг давуу тал байдаг. Яг ямар баатраа илүү сайн тоглолдог вэ гэдэг нь бас гэсэн судлаагүй үед бол энэ шинэ багт давуу тал болдог байгаа. За Visage-ыг оруулж ирсэн дээр Troll-ыг дахиад арчлаа өвжи багийнхан. Дараг Сэрийг бандсан. За ер нь бол зөвлөдөө өмнөх тоглолтуудыг харж байгаа амжилттай болсон тоглолтуудыг нь баатруудыг нь шууд бандад явах хэрэгтэй. Доорх сэртэй тоглолтууд бас нэлээ эвгүй байсан. 5 seconds. За өвчи first darn kill up бол за Дэнэтинэг боин төгс темка маань комент хийсэн байна. Юу навчих واخ гэх. What's Radiant's ban plan anyway? Ten seconds. It's Radiant's turn to pick. It's Dire's turn to pick. Points your way. Ten seconds.
5 seconds. За өмнөхдөр It's Radiant's back. OG Shaker. өмнөхдөр OG ялсан шүү дээ. Aggressive mode багийг OG багийнхан 32 минутанд дуусгасан байгаа. 32 минутанд 32 киллтэйгээр дуусгасан байгаа. Чин бүр ийм амир хэмбичтэй. 10 seconds. Ой. 5 seconds. Нэг батэн тав. За Pangol Air Checker нарыг оруулж ирсэн байна. OG дээр Air Checker. Зэрэг Air Checker бол бараг л автофим байдаг те. Цаг Air Checker бас дутхааргүй Air Checker байх хэвээр. Өнөө тоглолтуудыг харж хагаад сайн тоглолтуудыг хийж байсан. Хадгалж явнаа. За Батука маань яг миний дуртай тоглох дуртай Air Checker боллоо. Миранагийн Immortal-ыг бас бэлгэллээ. Dire should pick now. Beastmaster. Батукада энэ ташинд бас маш их баярлалаа гэдгийг хэлье. За Мату бол сая багийнхнаасаа жигдсэн өшөөгөө ингээд жигэрээгээд бүр 2-0 байдаг шүү. Энэ тоглолт тодорхойлолтоо 2-0 гэж байна. 10 seconds. Best of 3 журмаар ихэд явагдана те. Маргааш хэдтийн бүс бас эхэлж байгаа юм билий. Маргааш болон тоглолт тайлбарлахгүй гэж бодсон гэхдээ хэдтийн бүсээс он сонирхолтой гоё тоглолтууд байх юм бол тэндээс шууд гаргаад тайлбарлаад явах болно. Тэгээд та бүхэн за гинтийн лайвуудыг гинт үзэх болвол те. Facebook болон YouTube сувгтай follow юм уу те хонхон дээр notification-ыг нээгээд байж байгаараа гинт тайлбар хийж магадгүй. Ер нь бол харж агаад л тайлбар юм. Гэхдээ тайлбар хийх өмнө нь бол пост оруулаа л байгаа. За ингээд сонголтуудыг харуул Beastmaster нэмэлтээр орж ирсэн байна. Дэмэж хангалттай байх уугүй юу гэдэг дээр жоохон эргэлзээ төрхөөцөл байгаад агрессив мод багийн хамгийн сүүчний батар hard carry байх ёстой болж байна да. Ер нь бол гол дэмэжийг үзүүлэх батар хүмүүсийн сонголтод байх болов. Visage голын зам дээрээ байж болно. Эсвэл Pang гэж болно. Pang-ийн үед ер нь бол troll эсрэг бас давуу талтай шүү. Lucky shot нороо disarmedсан тохиолдолд маш удаан хугацаанд цохиулах боломжгүй болгодогоороо давуу талтай байгаа. Энэ бол маш том давуу тал болох ёстой. За гэхдээ Oracle-ийн False Promise ороод ирүүлдэг disarming dispelled. It's Dire's turn. Тэгэхээр одоо ямар ч юм дэ Oracle-ыг зохицуулах хэрэгтэй болчихлоо юм л да. Яг иймэрхүү сонголттой өвж багийнхны хувьд бол тэгт хамгаалцаатай л байхаар харагдаж байна. Тэр хамгаалтыг өвдөжл. Дайралтуудыг хийх хэрэгтэй шүү дээ. 10 seconds. 5 seconds. Астартай тоглолт үзмээр байна гэж Мату өмнөх мейжер дээр хуучин багийнхандаа үг хайсан гэд байсан уу юу Dire гэсэн. should pick now. Энд чи алдаа биш дээ л гэсэн утгатай зүйл. Би алдаа биш. Ер нь бол асуудал нь биш байсан шүү. YouTube дээр лайк дарахаар мөнгө өгөхгүй. Ер нь Facebook дээр лайк дасан ч гэсэн мөнгө өгөхгүй. Зүгээр л энэ чи харж урам авдаг байхгүй юу?
Брисбакийг өвж багийнхаа оруулаад ирлээ. Товсонгийн 10 seconds. юу юм бэ? Ер нь бол Сомалийн трол Midway Bristleback Товсонгийн Конка байх магадлал маш өндөр байгаа. За агрессив мод багийнхнаас харин ямар баатар нууцлаар ямар баатар голын зам дээр явах вэ гэдэг сонирхол татаж байна да. Stark-ийг амжилттай сонголтоор сонгосон. Бас л эргэлзээтэй л дээ. Bristleback-ийг ер нь бол офлайн дээр явна гэл авчихлаа. Чамд мөнгө гэдэг бол хэдэн мянган аккаунт нэгээд дарах байлаа гэнэ. За баярлалаа. Яасан сайхан сэтгэлтэй юм бэ? Зүгээр л харж урам зориг аваад тэгэл. Нэрээ сүүлийн тайлбар дээр тэдэн лайк 100 байсан биз дээ. Энэ 100 бас хүлээж байгаа хта гээл шууд лайв эхлэлж шин. Матуу өмнөх за матуу маруу харалтаа надад яа ямар амар хэлээвэ матуу 5 seconds. За ингээд ололтонд орцгоё. Товсонгийн Bristleback болчлоо. Midway Конка. Сомалийн трол. Товсон Midway хоёрыг зөрүүлчлээ. Пангийн хувьд бол голын зам дээр юм байна. Голын зам дээр байх магадлал бас өндөр байсан. Дийл Visage-ыг аваад тоглохоор шийдэж байгаа юм байна. За хожил хоёр тишээ. Эхний 10 кил харин өвжи тал руугаа. Яагаад вэ гэхээр Point system command бас 10 өвж авчих юм бол тэгт тайлбарлагчаа дэмжнэ гэсэн байгаа. Гэтэ өвжийг мэдэрч дэмжиж тайлбарлахгүй л дээ. Зүн. За Bristleback-ийн голын зам дээр ирнэ гэж Magic Stick-ийг шууд авчихсан юм байна л да. Ер нь бол Stark-ийг сонгосон даруйд мэдээж Bristleback-ийн байрыг солино л доо. Солино. Саксагийн хувьд энэ жоохон Rome тал руугаа тий. Тлен дээр нэг тэгж амар тогтоод байхгүй, Bristleback-тай хамт байгаад байхгүй. Bristleback-ын хоёр явлаа гэхэд Stark эсрэг бас жоохон сул тал болж магадгүй гэж дүгнээд өвж багийнхан Товсон голын зам дээр тавхаар шийдсэн. Товсон бол зоолтой голын зам дээр явахаар болчихжээ. За Midway бол дээрээ офлайн байрлал дээрээ тоглохоор болсон байгаа. 30 seconds to battle. Тоглолт болох гэж байгаа мэдээлэл шүү Wikipedia-аас ороод авчдаг байгаа. Wikipedia дээр ер нь бол тэмцээний бүх мэдээлэлүүд байдаг. Ялангуяа том тэмцээний мэдээллүүд дээрээс нь шинжилэлтүүд маш хурдан хугацаанд ордог. Яг VP game дээр нөгөө тэдэн минутын зайлтай тэдэн минутын дараа тоглох харна гэж байдаг л да. VP game ч гэсэн яг аль бие усны юунаас л мэдээлэл авдаг байх хэвээр. Шууд дамжуулагчаас. Тэр нь ч гэсэн өмнөх нэг манайх аль бие усны тайлбар хийж байхдаа ажиглагдаж байсан. Яг ямар нэгэн асуудал гарангуй шууд хугацаанд ингээ хойшлогдоод яваа тий. Бэд нь хойшлогдоод явчихсан юм бэл. MDL дээр анзаарлаа. За дээшгээ яг гэдэг юм бэлэр бол спорт явах бодлого байгаа юм шиг байна. Midway лен дээр ганцаархнаа байгаа. Эхний хороо зэргийн хувь Тэстэл урагшаа гарч ирсэн болов уу? За эсрэгээр юм бодлоосаа
Уранбаатар зогсож байгаа юм байна. Шууд pounce авчихсан байна. Маш гоё magical damage, маш гоё magical damage. Skater first blood-ыг авсан. Маш хүчтэй damage орлоо доо конка дээрсэл. Ерөөд magic damage гэж тооцдог тий. 182 damage орсон байна. Зохиолт их болгонд нь ерөөд stack нэмэгдээ damage нэгсдэг байгаа юм. Дэжигээ сакса юу ч гэсэн атсан. За голын замын тулаан бас нэлээд сонирхолтой байгаа. Одоогийн байдлаар бол 9 килд явж байна. За хаана хэн өгөх гээд байна? Нөтөлөд нэлээд багцтай явж байгаа юм байна. Thunder Striking cooldown-та гэлэмцээрэн сомлоор олсон бол Fortune Send бас өгөөд амжлаа. Гэхдээ Fortune Send-ийг өгснөөрөө шийтгүүлсэн гэлээц яг одоогийн байдлаар нэг болсон соммел өгөж байна. Tactical powers. Заавчлаар үзэгчтэй. За гэлээцээ 3-1 болчихсон. Мод алдаа илүү байна. Маш гоё гэлэмс. Таврын цохолоор байсангүй. Тавраас тэдэн цохолд орсон бол гэмтлэг байх байлаа. За гэхдээ тэр бол хамаагүй байна. Сумайлыг усгаж 164 годыг авсан. Яг гоё болж шүү. Гэлэмсээр ер нь бол 2 килийг хийжлээ. Насэлгүү. Сомалиг 2 удаа нугачсан байгаа. Сомалиг бүр алхаж ирж байна. За эндээс харин өвжгийнхээ яа сэргэлд авах вэ гэдгийг бас харъя. Авахгүйгээр хожигдох нь үгүй юу те. Тоглолтын их бас нэлээд боломж юм байлаа шүү. Мал ажгүй. За одоо энэ килүүдэд дахиад баттахад хэдэн кил хийгээд явбал висажийн үед мэдээж талынхаа баатрыг удаашуулнаа. За дээгүүр X торрент Tide Bringer-ийн дэмэж орчуулсан. Mid-one solo kill хийж байна. Эрчигрээ тарин Fisher-ын бэлэн болж байна да. Spartan руу фокуслож болно. Сакс ороод ирсэн Fisher-ийн рейнж хараахан хүрхгүй байдлаар байгаад байна. За яшсан Fisher-ыг оруулна гэхдээ Spartan руу биш Skater руу чиглэсэн төдийлөн амжилттай байсангүй те. Суммалыг аврах оролдлого тусыг эс олвэ. За Mid-one одоо бараг итгэл найдварлах юм уу? Ер нь тоглолтын эхнээс ингээд левел ахиу болоод ер нь Slark-ыг бас контртой боломжтой. Ер нь даваа тал болно. Левел их байна гэдэг нь их дэмэжийг, хүчтэй дэмэжийг үзүүлнэ л гэсэн үг. За Academy-с нөтөлөр нөтөлийг алах хотлоо явсан. Fisher Уранбаатартай орсон нөтөл аюулгүй байгаа. Ancient Tatum ерөөсө хэрэглэхгүй байгаад байна. Цагсаа явчихлаа. За Сумэлийг алах оролдлого амжилттай болох нэ энэ дээр. Гэлээцээ 7-2 улсан. Нөтөл энэ харин Thunder Strike-д орчихсон байсан байна. Тэгээд дэмэжийг авсараад унсан 8-2. Slark-ийн хувьд 4 мөнхийн агдиттэй болоод авчихлаа тий. За голын замын тулааны үед өргөдөө энэ тэнцүүхэн байгаа юм байна. Яг энэ тэнцүүхэн байна. За network-ыг харъя тийм байна. Mid-one үед network-оор тэргүүлж байгаа бол Slark бас kill хийгээд байгаа нь
Бас Need for Speed өсгөж өгч байна. 2-оор гарч ирэхэд хүргэсэн байна. Бүр 8 килд олцчихсан байна шүү дээ. Багийнхаа 8 килд нь олцчихсан. Явж байгаа Slarky харин байраа цөлөө дээшгээ явсан. 2 спорт нь доороо үлдчихсэн байгаа. Дээр бол мэд өнөхгүй доошоо явсан гэдэг мэдээллийг эмод багийнхаа авсан. Бол дээр Smash Shot харах байхгүй маш гол фишер орж ирж станцадж. Радын танаар хэлээд байна. Physical damage орох боломжтой учраас шууд зайгаа бариад явж байна. Penguin. За хоёр талаас зоогцсон вардуудыг харж байна. Өвжлөөс вардуудыг хүү зоогцсон байна. За Лилиг за тийшээ явсан гэдэг үг нь бол мэдсэн. Гуранбаатар өвжлөөсөө доороо байгаа TP-дэд Research-ийн үед голын замдууга шилжсэн бол дээгүр найдадны бүршлээ тааврыг нустгаж байна. За энэ удаагийн мод багийнхны тоглолт тий байраа сэлгэж байгаа байдал боломжтой байна шүү. За энэ удаа Research шокод байхгүй голын замдар байхгүй байсан. За гэхдээ Invincibility рүү байлаа. Товсон дээр дэмжүүд орж байгаа. За товсгод нэлээд урт аваад ирсэн цусаар ямар нэг зүйл байхгүйсэн шүү дээ. Гэхдээ Brazil back-ын дэмж ороод Пангийг алчглаа. Гэлэр 9-3 болсон. Jax thinks Radiant's bottom tower is about to fall. Can't say he's wrong. За Сакс ямар зоригтой. Орис гэлэрсэн. Midbone-ууд нөтөл нар доороос ирж ирсэн байна. За X ship амжилттай 1 kill өвж дээр. Midbone-ууд бүр 4200-аа гараад ирчихсэн байна шүү дээ. Roland танаар ашиглах гэж байгаад байсан. Armor-ын асаад маш их physical damage-ийг оруулж байгаа. Social-тэй зайгаа барьсан. Penguin аюулгүй. За голын зам дээр ер нь удаан болоо шинжтэй болоод ирчлээ дээ. Midbone-ийн damage өгөхтэй байгаа маш гоё арай Fisher-ыг оруулаад замд нь усаад болсон. Roland танартай бас 2 варттай стан цоглоо social-ийн damage орсон байж Vant-тайгаар Susanoco Concag оруулаад дэмжлэг аваад аюулгүй байгаад байна. X олон тойрон Панг дээр амжилтгүй болсон Brazil back-ыг устгаад эхний 10 килийг мод багийнхаа авсан. Саксагийн Fisher бэлэн болчихсон байна даа өгөр. Цаашаа дайлуулсан X олон тойронд байсангүй social-д амжилтгүй болсон. Замыг нь маш гоё хашаад болсон. Араас нь engine тайлмыг хэрэглэх гэсэн мэдээж зам нь хашигдаагүй байсан байна. Өндөрлөг хэсгээс намдор газарлаа буучглаа. За 10 дахь минутын bounty. Болон outpost-н дээр одоо лаашаа хөглөвнө. За левелийг зөөсгös харцгаая. Эрчиг рүү тарин ультрууга бас сортод ороод ирчихсэн. Oracle бас үлдтэй гэж тооцож болохоор юм байна. За эсвэргээрээ Spartan буюу Disruptor-ийн хувьд 4 левелтэй явж байна. Энэ бол жоохон сул тал болох байцал байна. За өвжигийнхний network ерөөсөө унаагүй юм шүү дээ. Midbone толботой. Midbone тоглолт ихнээс сайн тоглосон. Дээр solo kill хийсэн. Даннуудад бас оролцоод явсан те. Энэ өөрийнх нь фарм их сайн байгаа. Шууд критикал аваад тоглож байгаа юм байна. Өвжи гомдол одоо Dota нэрээ Dota юм да гэж. Dota бол барьцгүй. Ялангуяа бет тэр бол. Кастер 24 настай шүү. 24. 25. Садо замаас Spartan шилжсэн.
За Сомал ер нь бол жоохон сэргэлт авсан байдалтай л. За өвчид дээр 2 айтем. За эмод дээр ч гэсэн. Ер нь бол 3 айтем юм байна. Юун дээр өвжийнхэн дээр Royal Jelly орж ирсэн байдаг манго трийн энэ ч юм уу. Ер нь бол нийтдээ 3 айтем бас унсан байх магадaltaй юм байна. Дээрээс хардаг үлээ. Jex thinks Radiant's bottom tower. 4 айтем өргөдөг юм уу? And here's a fortification from Radiant. За смоктойгоор нэлээд урагшаа ороод ирчихсэн байна. Сакс авг нь бол бас мэдрээл баг шиг байна да. Харанхуй газраас ороод ирчихсэн. Лилилийн үед маш гоё станаг өгнөд оруулсан. Элемент мэдвон дээр. За өөртөө эвгүй байд. За цааг юм шиг байна. За смок ингээд амжилтгүй болж байна. Яг сонголт хийж байхад хэлсэндээ ер нь агрессив модлаас яг нэгэн дэмэж үзүүлэх байдал муу байна. Яг оо зүгээр нэг байн дээр дэмэж үзүүлэхэд асуудал хөвлөх багийн дан дээр болж байгаа. Тэгэл муутаал байгаад. За Товсон яаж чадах вэ гэдгийг харъя. Товсон бол унахаасаа өмнө эсвэл талаа маш өртөө дэмэж үзүүлнэ. Дээрээс нь нэлээд ойрхон байгаа. Товсон тал цус ч авсангүй бараг. Сайн мэжиг дэмэжээс намайг боломжтой байсан нэлээд үзээ. Өдөртөө өгсөнгүй. Шууд үлдээ. Товсон дээр оруулсан бол Fisher, Skylark Lord Ryan, Echo Slam, Эдэлсэн дэмэж үд. Өвжидлээс орж ирээд гэлээсэн. Товсон галхад л иймэрхүү байна да ер нь бол. Дээрээс нь Midwan одоо хамгаалалтын айтем аваад ирэх юм бол төвхтэй байх болно. За Penguin Network унаад Troll-н дэшээ гарчихсан. Явж байна. Айтем хадгална. Юу мөнгө хадгалаад айтем авахгүй байх гэдэг бол бас л тоглолтын ихнээс зөв айтем аваад үзүүлэлтийг нэмжсэн дээрээ. За дээшгээ Slark гэвчсэн төхөөд ирчихсэн. Pang байдал дээр байгаа килийн оролдлого явсан моднуудыг нь устгаад станц бол өвжиглээсээ 3 TP-ээр дэдэж байна цагцаад одоо далаагүй байгаа маш гоё. Мэжиг дэмэж хамгаалалтыг бий болгосон. Босоо Zend-ийн дэмэж орчихсон. Slark Shadow Dance дэмэж гүнд ашигласан бол Pounce нь бэлэн болж амжихгүй. Ингээд Skater өгөх нь ойлгомжтой болж байна. Ер нь бол өвжи багийнхан ингээд 2-0 хацаатай хожих юм шиг байна да. Демод багийнхан жоохон хангалтгүй л тоглоод байна. Тэгээд энэ дараагийн учир нь бол NIP баг байх нь нэрнээ ойлгомжтой. Troll. Модер маш гоё silence дээр алах хэрэгтэй. Алсан зүг. Суматик алах хэрэгтэй ш. Invisibility. За Midwan-ы үед дараа invisibility явж байгаа. Natural-ын таандэргүй шүү дээ л гэсэн байж байгаа. Action ship. Юу, Midwan. Дэскэлээ алдаж байна. Roll-ын таандар нь бэлэн босон дараа хэрэглээд утаад явчлаа. Тэр мөнгө хадгалсаар л бай. Товсон гэдэг дэшүүлсэн бол шугамны дараа стандарт боломжтой дээч нэг ста амжилтгүй. За хоёр дахь ста амжилттай. Гэхдээ бусаа нагаад удаашуудаа kinetic field орж иж хамгаалах шивдээ. 17 минут bounty дээр Skylark bounty авсан бол Slark-ийн дахин унах шахлаа. Аюулгүй юм байна. Slark ч бүр дээр явж байгаа юм шүү дээ. Dire's top tower has some radiant ships and from Radiant. Skater-ийг алах орл. Окей, явах нь. Дахин налчлаа. За энэ дээр ер нь бол дайм болох юм бол өвчид талдаа илүү дайм болох магадaltaй байгаад байгаа.
шууд роорыг ашиглаж сакса дээр цохилт хийгээд ирсэн хэдэж худуу хугацаанд даалж чадахгүй нэ. Экослам биш шүү. Шууд шатад дайсаа ашиглаад гүйцээ шатсан. Одоо зогтох хэрэгтэй. X-лээд скетрийг зогсоогоод авчихлаа. За шип орхонд ойлгомжтой. Маш гой дараг баг. Яа стена гаргасан гэж. Амьд гар шатсангүй. Mid 1 3 талсан гэл авч байна. За дээр сканарк. Зогцсогээд амьдраа айлгсан байна. Сомалиг бол зогцуулчихад байгаа юм шүү. Манай өмнө асуудал орсон. Хэл амжилттай. Тэргүүд нарийн зодод устгацчлаа. Сомалигийн тоглолтын дээр ингээд 6 одоо унж штэ. Болж байна. Network-ын тэгсэн чинь өөжөлтөд 5k-аар хэлж байгаа штэ. Родын тандар ерөөсөй байх байгаа. Social box-ыг хэрэглэж тэр нь зайгаа байр орлогыг хийндээ торрент дээр маш өстэй дэмэжийг оруулсан. За нэтэл гүйцэж байна. OG килэцэг 9 13 болгосон 6k network илүү OG талтай байгаа. Доорх системтэй. Аслгүйгийн стагуудын гаргасан харахуулаад зогтож байгаа паунс нарган бэлэн болдгоо. Шатуу тайцаа шилээ зодоод өгсөн 2 ста өгнөд орсон. This master with Roar бэлэн байгаа гэж тоосон дуу. Чиглэхгүй. Ер нь бол эндээсээ цэвэрхэн гарч ирсэн дээр. Паунс 1 левелтэй байгаа жоохон дутагдaltaй тал бодоод байна л да. Жоохон левел чих хэрэгтэй байгаад байна. Mid 1-ийн левел 14 левел, Товсонгийн левел 13-тай явж. Вау. Тэбдэг сонголт хийсэн. Зогсоох юмны зүйл. Ай. Арай амцсангүй дээ. Экослам нөгөөсөө байхгүйсэн байна. Саяны яг тэбдгээс өмнө те яг тэр зайнда сакса экослам хэрэгэлсэн бол мэдээ зогсохгүй байгаасан. Стандарт арай л орж ирж байгаа. За конкагийн үед ингээд статус resistance-тай болчихсон байгаа. За дээрэс нь 2100-тай тодорхой хэмжээгээр мэслэл нь 25 ms байна. 20% статус resistance буюу үзүүлэлт бууруулалт байна. Magic damage нь 30% аргина уу? Magic damage-ийн хамгаалалт нь 30%тай. 3 бат рөөж талаас network-оор тэргүүлээд эхэллээ. Тэгээ ер нь бол жоохон aggressive mode багийн үед соло тоглолт зихтэй тэгээд сэтгэмжийн өвжигийнхний яриа дийлэхгүй л байгаа юм л да. Буруу л бодоод байна. Өөрөөсөө барахгүй юм дээр барнаа, алнаа гэсэн л бодолтойгоор уушлаж ороод алдаа хийгээд байна да. Mid 1 болон сакса энэ бол гоё яана л гэж манай үзэгч. Яхаарахгүй сайхан байна. Эрчгэр бишүртэй. Анчилдаг тарент. Бээс дараасан дэмжиг дөрөв тусдсан. Танк өдрөдөн танаар үлдээдэг гэдэг сонголт хийж магадгүй. Найдвартай дээр гэж үзвэл саксагийн дараа блинк нь бэлэн болж байна да. Саксатай таарчихсан. Фотосент орчихсон. Родын тандар TP. Бичрээ стандартсан цус нь маш бага болж байна. За Доорх ингээд Skylark үснээр 3 килийг өвж танд өглөө. Тон таагүй. За өөрөөсөө ер нь бол хожигдохыг хүсэж байгаа юм да. Гэж л хэлье да. Ер нь бол арай л мулгуу байна. Арай л болоогүй ч юм шиг тий. За ингээд өвж багийн тоглолтын дээр хожих юм бол major тэмцээнд өрсөлдөнө гэсэн үг. За магадлал 78% байна. За Рошон руу орохоор шийдсэн ч гэж магадгүй. За гэхдээ нэлээ урагшилсан байдалтай орж иж байна. Хейс руу нэгэд өчүүлсэн. Fisher амжилттай.
Чэмо Stormy. гэж байгаа дүү. What weather nonsense is this? Radiant's getting friendly with Dire's bottom tower. Сомалиуд ер нь троллыг авсан тохиолдолд яг иймэрхүү байдалтай юм байл. And over here, Бид байгаа шүү. За их шиг амжилттай. look at Dire's bottom tower next. Скаларк лоо дэмжүүд орсон. Бид байгаа. Панг бас дэмжүүд боломжгүй. Энд бас гацчил байна. Стандарт зарсан залуудаа торин дороор шигсэн, торин амжилттай потенциал зогсоосон. Ээж дараасан мэж дэмжүүд орсны дараагаар одоо ахин мэж дэмжийг оруулаад нэтэл гүйцэж байна. Ердөө easy. Топсон чална гэдэг. Тэдгэрийн байл та. Ана мод өөрсдөө балайл та. Ёо 3 зодоод алчтай юм байна. За усан дотор нь ороо зүгээр. Нуруугаар одоо зогслоо. International тэмцээн дээр яг ийм үйл гаргаж байсан шүү дээ. Хэндэж байна. Нэтэл аахаа гэдэг юм бэ. Radiant's middle tower is under attack. Бүр нэг тролл те. Өвж багийнхаа. Бүр нэг тийм. Эндээсээ бүр кайф аваад сууж байгаа гэж боддоо. Сэй намайг харсан уу? Хо. Эцэстээ 3 зодлоо шүү дээ. 2 зодсон байдаг насаа. Сүүлийн цагт хийгээгүй нуруугаар оруулж чад. Bristle back-end damage өрөөд алчсан те. Голын зам дээр X шууд харин ролын тандрыг хэрэглэх гэсэн оролдог. Амжилттай болсон. Өтөлийн дэмжлэг орж ирсэн. I want to die. Шууд Рошн руу гарсан. Тоглолтын эхлийг ямар гоё тавилаа агрессив мод багийнхан. Агрессив мод. Яг агрессив мод гэдэг яг нэрэндээ таасан тоглолтыг хийжтэй тий. Гэтэ яг ингээ багаараа гэдэг юм. Агрессив байж чадсан бол өдөө дээр байхсан бол одоо соло тоглолтыг болж байгаа тарах л. Энд гоё вард шүү дээ. 2 вардыг вардалчлаа ш нэг центрийн дээр. Өнөөдөр ч яра стратеги явсан дот байна уу такс. Үгүй юм байна. Гай газар дороос. Сакса сапака. Орж ирээд устгачлаа. Dire structures are fortified. Лаут постыг үүж талахыг төгчүүлсэн. Энэ бол тодорхой хэмжээний бишэн төлөв байгаа. За Beast Master-ыг харчихсан. Beast Master л ер нь бол чиглэлд явсан. За ингээд тийш орсон гэсэн чинь нөгөө талд mid one-ыг гэлээ гэж байна. Тэбэдэ гараавчиж байгаа юм байна. Голын зам дээр Bristle back дахиад урдаа болохгүй усан дотор нална. Чадахгүй юм биш. 3 бацын гол байгаа. За 4 бацын гол орсон. Жоохон айцнасан. Mid one-ы татад оруулаад ирчихсэндээ. Оо. Аимшигт. Radiant's Бодчихсон л байсан л байж тээ. Radiant's bottom tower is under attack. Easy штэ. Tower has fallen. Тэ гарахгүй шүү банд да. За өвж багийнхаа өргөлөөн бүрчлэгээр шийдсэн. За экстер шипийг явуулсан. Цаас нь ролын дандар хийгээд байна. За топсон дээр станыг оруулж чадаагүй. Эргэлдээл юм. Ямар ч хэрэгцээгүй эргэлдээл байна. Пангэуд ямар ч дэмэж алгадаад. Жинхэнэ мөрөд байгаа юм, мөжөд байгаа юм, хөтлөд байгаа юм өстө. Оо мэдээ. Өөрөөсөө л юм сонголт хийсэн шүү дээ гэж. За нэг байбек дуурчихсан байгаа. Нэмэлтээр 2 байбек бид юм байна. Эдэн дээр нь расуудыг нустгаж байгаа. За Сларк юу ч гэсэн ороод ирчихсэн. Билэмстэй. Топсон дээр X-ийг мэдхөө оруулснараа буцаагаад харин татаад аваад ирчихсэн байгаа.
Echo Slam хараахан байхгүй юм байна. Skidrewд BKB бэлэн за шууд Shadow Dance-ыг ашигласан Pounce нь байгаа уг нь Thompson зодож ална гэдэг бол бодлоо л та ер нь. Аглитагаа сайн цуглуулж ээж устгах ордлого хийхгүй бол за Midway X нь бэлэн болж байна. За ингээд хай нэг жоохон joke мог хийхээр хүмүүс жоохон мэдрэл цэцэрлэг гэдэг юм байна. Тэгэл дугал гэж л та. Бишэр дээр. За шууд жижиг зарлж байгаа юм байна. Жижиг зарлсан дээрээ дээр. Ингэж тоглож ирснээр шууд хожигдсан дээрээстэй. Муу тоглохоор сайн хожигдоо гэж. За ингээд өвж багийнхан 2-0 ярьцаатай. Ялалтыг байгууллаа залуусаа. Их амархан тоглолт болоод дууслаа. OG NIP. Ингээд OG багийн хувьд бол major ирэхээ авлаа. Баяр хүргэе. OG-ийн дэмжигчтэй өнөөдөр бүтэн нойртой сайхан хүндээ. За тэгээ хамтаа үзэгчтэй баярлалаа. Дэмжиж байгаа нийт үзэгчтэй бас баярлалаа гэдгээ хэлье. За одоо дахиад тоглолт байхгүй байгаа шүү. Дахиад тоглолт хараахан байхгүй байгаа. Өнөөдрийн үед бол ингээд дуусч байгаамаа. Маргааш хятадын сонгон шалралт явагдах юм шиг байна лээ. Тэгээд хятадын тоглолтуудаас гоё тоглолтуудыг гаргаад явах болно. Гэхдээ яг ямар тоглолтууд гарч, ямар тоглолтуудыг тайлбарлахыг бол сайн мэдэхгүй байна. Нав үзье. Чи гоё шүү. Зүгээр хайнга тоглож байна гэж. Ижид ачгүй байгаа шүү. Ер нь бол одоо унтаж амархгүй бол димэрх гэж байна шүү. За тэгээ хамт үзэгчтэй баярлалаа. Өнөөдөр нийтдээ 2 тоглолтыг гаргасан уу? Тэгээ 2 тоглолт ерөөхдөө амархан болоод өндөрлөлчлөө те. Тэгээ бүгдээрээ сайхан амраарай. Маргааш уулзцгаая. Маргааш лайв хийж л харах юм шиг байна да ер нь. Маргааш уулзцгаая. Bye.